Сайн байна уу? Ха тэгээд Монголчуулгын мэдсгэ нэвтрүүлгийн энэ 7 өдрийн шин дугаарт бид эрхэм хүндтэй зочныг орьсон байгаа. Тэгээд Монгол улсаас Турк улсын Стамбул хот руу илгээгдсэн байгаа амьд үг Турк Христийн чуулганы пастор Илгээлтийн эзэн Батзарах тах маань ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байна уу? За тэгээд өнөөдөр энэ өдрийн минь төргээ. Баярлаа. За маш их баярлалаа. Урилга хүлээн авч бүтэн цагийн турш Эзэн бурхан таны амь амьдрал дээр мөн таниар дэмжүүлэн хэрхэн яаж ажиллаж байгаа тухай ийхүү гэрчлэлтэй орон зоригтой гал халуун яриаг бас бидэнтэй өрнүүлэх чагаад маш их баярлалаа. Тэгээд хэдүүлээ бас яриа руугаа орхосоо өмнө бас Монгол хүн болсон хой нутаг усны сайхан яриагаар эхлэлцгээе. Та аль нутгийн хүн бэлээ? Тэгээд магадгүй бас Христийг таньж мэдхээс өмнө зүгээр бас аав ээжийн ямар хүү байв? Мартагддггүй тэр нэг хүүхэд насны ч юм уу? Залуу үе тэр насны тэр дурсамж яриагаар хэдүүлээ яриагаа эхэлцгээе. За тий. За би Арханга төшөөлөх сумд төрсэн. Тэгээд багада ээж маань бас их хоёрыг аваад хот руу одоо нүүссэн байдаг. Тэгээд эргээд одоо 3 дугаар ангида Арханган Цэцэрлэг сумд ээж ирсэн. За тэгээд баг байхдаа ер нь бол спорт жоохон теннис, шатар энэ төр жоохон сонирхдаг сургуультай тэмцээн уралдаанд ордог тийм байсан. Тэгээд нэг октябрийн баяраар нэг хайрхан сум, дарангаа хайрхан сумд орсууд байсан учраас нэг орсууд болж ирсэн. Тэгээд би нэг яг тийм зөв өнгөрөөс чи тэр болоо сайн эхэлж чадахгүй. Тэгээд нэг хөвчм тоглохоор хөвчөө сайн сонсч чадахгүй. Тэгээд ч нэг тэр үед орсууд бас нэг тоглодг байсан болохоор би тэгэл наваг нэг концертн дээр нэг хөвчмгүүд тоглолцдог байсан орсууд. Тэгээд орсууд нэг босоо алга ташаал баг бүжиглээл ингээл нэг тийм гой дурсамж байдгийг. Тэгээд гэрээсээ гардггүй ер нь номол их уншдаг хөөтэй байсан та хоёроос. Тэгээд нөгөө аав чинь багш. Тэгээд манайхаар багш нар их орж гарна. Тэгсэн ээж ингээл ном уншаад суучих одоо энэ гэр орны ажил ингээл туслаачаа гэлдэг. Тэгэхээр нөгөө багш нар нөгөө танах хүүхдээ ингээд нөгөө ном уншгээд ах юм. Манайх нөгөө ном битээ уншгээд ах юм. Манайх хүүхдүүдээ одоо ном уншгээд ингээд ерөөсөн уншихгүй маа гэлтэгжсэн. Тийм нэг хөвчлөлтэй явдал. Тэгээд мэдгүй урлаг уран сайхнаас илүү та спортод илүү дуртай байж тэгээд магадгүй бас ном унших дуртай байсан тань хизээ бас Библийг унших дуртай болов уу? Тэгээд бас хідэн онд яаж хинээс анх сайн мэдээ сонсч байв? Тэр үеийн бас таны одоо реакц хүлэн авах байдал ямар байсан бэ? Тэгээд би цэргийн сургууль төгссөн. Тэгээд арьваа суддгуу халагдаад Арангад цаг урын одоо аймгийн төвдөр цаг урын одоо холбооны инженер хийжсэн. Тэгээд надад нэг л тийм уйтгартай нэг баг яг холбооны мэрэгчлэл бол миний яг хүссэн мэрэгчлэл бишээсэн. Тэгээд тийм болохоор одоо цаашдаа яг яаж ажил хийж, яаж амьдрах вэ? Одоо амьдрал яавал одоо их тийм ачаалтаа сайн сайн болох юм бол гээд зүгээр дотор нэг бодчихвол тэгэл ажиллая гээл ажил даах төр тийм бас дур сонирхолтой биш. Гэтэл нэг өдөр манад нэг охин ирсэн. Тэгээд 10 төгссөн хүүхдээ байлаа. Тэгээд хотод очичоод сүмд явж байгаа ирсэн тийм итгэвч царма гэд охин ирсэн. За тэгээд тэр ертөнцөд байдаг штэ гэд хэллээ. Тэгэхээр нь би оо ертөнцөд ийдсэн байдаг байхаа. Яагтвэл хүн усыг уух гэж усыг урсгаагүй. Тэгээд одоо мах идэх гэж хүн ингээд малыг бүтээгээгүй учраас одоо яг хүнд ингээд бүхний бүтээсэн тэрс ертөнцөд байж магадгүй гэсэн чинь оо тэр бол Иесус. Тэгээд хүн сарвчнгаас үүсээгүй ертөнцөд зэн хүнийг ингээд хүнээр нь бүтээсэн. Тийм учраас хүндээ хайртай гэсэн. Тэгээд энэ нь надад ч үнэхээр сайхан санагдсан. За хүн хүнээ хайрлахаар тэр хайр нь дуустдаг, хувирдаг. За би ингээд чамгүй боллоо амьдрахгүй гэжсэн сүултээ чамтай амьдрахгүй болцсон явж идэг ингээд хүний хайр бол өөрчлөгддөг. Гэтэл үгүй тэр ертөнцөд зэн хүний хайрлуул ёстой хайрлсан шиг хайрладаг хаа гэсэн ийм ихтгэл төрсэн. За тэгээ нөгөө охин юу гэж хэлсэхээр өнөөдөр би нэг хитэн ийм хүмүүс урьдсан байгаамаа. Тэгээ миний өнөөдөр төрсөд болж байгаа. Та ингээ очооч ээ гэсэн. Тэгээ би нөгөө орой ажил тавцсан завтай хүн чинь өө тэгээ. За тэгээд ингээ нэг айлд очсон чинь нэг 12 хүн цуглдсан байна. Миний үе нэг танил хүн байна. Бас танихгүй ийм одоо нэг 20 орчим насны ч юм уу залуучууд энэ төр байна. За нэг 12 хүн ингээд цуглдсан. За тэгэхээр нөгөө зэрмэн ер нь бол хүний амьдрал
бурхан ер нь ертөнцөд эзэнтэй ингээд холбоотой ертөнцөд эзэн ингээд эднийг хайрладаг байл. Тэгэл бид нар хэсэг хүмүүс наан сууж ярилцаал зарим залуучууд нөө хөвжм тавиал бүжиглээл ингээд. За ингээд тэр орой дуусахт нь би хэллээ. За бүгд тэрээс уулзчих тантаа уулзъя. Тэгээд тэр өдөр 5 өдөр орой байсан. За 92 оны 4 сарын 10-нд тэгээд 5 өдөр байсан. Тэгээд тэд нар хэллээ. Бүтэн сая дээр манай ажил дээр яваад очиорой. Би ингээ улаан булангийнхаа ингээ түлхүүрийг авчиад байж. Тэгээд тэдүүлээгээ дандаа уулзч энэ тухай ингээ ярьж байгаа. Тэгэл дараа манай аж дээрэр гэсэн чинь за очиноо гэж ингээ тавцгаалаа. За мараас нь хагас өдөр тэр чинь нөгөө хагас ажилтдаг байсан. Ажил дээр очиж үрдгүүлчихээд буцаж номын дэлгүүрээс шинээр хөдлөж амлаа. За өмнө би нөгөө цэрин сургуулийн оюутан багтаа сонсогч байхдаа тэр төв шууд ингээ хажуу талын нөгөө номын тэр киоскос тэр шинээр яг анх удаа харж ирсэн. Тэгээд хавцсан дээр нарны зурагтай тэгээд нэг юм үг байсан. Хэрвээ надад итгэхэн дагсан хүн, хэрвээ надад итгэхэн дагвал одоо амьдрал би бол хорвог ингээд л надад итгэхэн дагсан хүн амьдрал гэрэлтэй болно гэсэн юм. Тэгээд би уншаад оо уг нь гоё үг юм байна. Тэгвэл энэ нэг тийм гүн ухаан, тийм философи одоо тийм л юм байна да одоо ингээл сайхан амьдрал гэдэг тийм нэг философи юм байна гэж одоо л эргэл тойрож үзэл нэг гоё хэвлэгдсэн юм байсан. Тэгэл үнийн асуучаал тэгэд буцаа өгччихсэн. За тэгсэн нөгөө намаа худалдаж аваад уншаал. Тэгэл оо нөгөө номноосоо салахгүй явсан уншаал. За тэгэд тэр өдрөө ном уншаад хотоос онгоц онгоцоор их ч юм явуулсан нөгөө тосгойс мартчихжээ. Ном уншаагаад тэгсэн чинь ээж нөгөө онгоц цоцох чи юу болсон байл гэж чинь. Өө мартчихсан байж та гэсэн ээж оо одоо нөгөө юм явуулсан донгоцсон багтаа гэхэл тэгэхээр би одоо анх удаа гууж үзлээ. Оо би нөгөө ингээд донгоцсоос юм ах байсан. Одоо энэ ингээд болсонгоо та туслаар агчаал. Тэгэл нөгөө очсон чил удахгүй орой нь манай хаватны хүн харин манай дээрэл оо танай охин өгч явуулсан гэл. Юм юм авдсан тэгэл би оо ямар гоё юм бэ. Тэгээ маргаас нь ажил дээр нөгөө бүтэн сайтар очлоо. Нэг 5-6 хүн хүүхдүүд голдоо. Нэг 9-8 дугаар ангийн голдоо хүүхдүүд ирсэн. Тэгэл нөгөө нэг би ерөөсө цуглаа мэдхгүй хууч залбирах хэрэгч мэдхгүй за магтанд бол өөрт сонсоогүй тэгээд нөгөө хүүхдүүд юм чигээд нэг тоглоом тоглоулаад тэгээд асуултаа за эцэг эх чинь ээж итгэж чинь гэсэн гуйл гэж за тэгвэл танахаар очиж таны гэрээр орж ээсэн тухай яриаг аль тэгээд жоохон ярьж би нэг энэ шинэ гэрээгээд ном уншиж байгаа гэл ингээл жоохон ярьжсэнаар тэгэл нэг их рүү гэрт нь очиад ээсэн тухай яриал. За тэгээ нэг төдөр ажил цуглангууд нөгөө нэг юу ажилчтай тэнд өдөр өс ажилчтай бүгд л ярьлаа. Ертөнцөөс ингэж байдг юм байна. Тэгээ хүнийг ингээ хүнээр нь бүтээсэн юм байна гэсэн чинь нөгөөд бол аа наад чинь Христос байна гэж зарим нь болохоор аа яах вэ гэж тэгсэн харин манаа нэг оператор их чи наадхаа манаа охинд ярьж өгөөчээ. Манаа охин нэг юм ундаг өчтэй тэгээ сургалт явуудгаа ийм охин байт юм аа гэсэн. Оо тэгээ та тэгээ ажил дээр авидраа гэхэл. Тэгсэн нэг өдөр хаалга төгслөө. Тэгсэн заа гэл тэгсэн чинь нэг ийм хацар дээр ийм соривтой одоо унаад плечен дээр унаа төлсөн юм байна. Тэгээ ийм соривтой нөхөр орж илээ. 15 орчин насны. Тэгэл би нөгөө гинтгэ саналд дааж өгч охиноо гэл тэгсэн чинь толгойд өгч чинь. Оо ийшээ суучих би чамд ийшээ тухай ярьж хөө гэл тэгсэн. Толгойд өгч чана хүнлөө нэг ихцэл чарахгүй нэг хүнтэй нөгөө яа зүгэл толоо тохиол тэгэл хийсэн тохиол за чиний төлөө ингээд гоож хөө гэсэн чинь бас л толоод өгч юм тэгэхээр ингээд оо ийшээ та ингээд өвчтэй хүн эдгээдэг гэсэн тэгээд одоо эдгээж өгөөч гэл гугаал дууссан чинь ингээд унлаа тэгэл би ч одоо нэг ганцаар юм чинь одоо ингээд нэг салхид гарах хэрэгтэй гэл за өргөл ингээл гарч явахт над зөндөө олон бодогдлоо. Одоо миний юм ярьж байгаа үн үү, худлаа юу, миний энэ ярьж байгаа юм энэ охин тус болох уугүй юу гэл. За тэгээ гадаа суулгаал, сэргээл нөгөө охин маань од гэрэл гэдэг. Тэгээд надад тэр сүлдээ ийм бодол төрсөн. За ерөөсө эцэг их нь тусалж чадаагүй. Эмч нар дээр олон эмнэлгээр авч явсан гэсэн аршаа сүлэлт авч явсан гэсэн. Тэгээд ерөөсө аль нь ч тус болоогүй гэсэн. Одоо би ч тус болж чадахгүй юм байна. Харин одоо Есүс л туслах юм байна. Есүс өөр туслах хүн байхгүй байна гэдэг. Тэгээ би одоо битээ ажил дээр ирж байгаарэ. Би очиж яа. Чи ингээд ийш тийш хаалт явахд чамд хэцүү өгд юм байна гэдэг. Ингээд 7 хоног 2 өдөр одоо орой очиж хоёлаа ингээд гэрээхэн болонд оо би нөгөө шингээрээгээ уншаал яриал гуугаал. За ингээд нэг сар гар боллоо.
За тэгээ бид нар нөгөө манай ажил дээр уулздаг хэвээрээ бид нар тэгсэн сар гаруй дараа ингээд удаан залбирал хийдгэдэг гэх нөгөө охин хэлэхээр нь цэрмаа хэлэхээр нь за ерөөсө шинжин залбирыг гэж отов. Тэгээ нэг өдөр арай ажил дээр очираад тэгээд одоо цаг өрийнхөө инжилтэй хамт ингээд шөнөөр би мэдээгээ хот руу 3 цаг тутамд одоо цаг өрийн мэдээ дамжуулдаг мэдээгээ дамжуулчаад тэгээд нөгөө охины хамтлаа талархаад ерөөсө бүр талархаад байна. Оройн бүр ингээд гэрээс нь очиад авахгүй дотсон чинь намайг цохоор авчлаа гэдэг л аа. Оо зургаа хэллээ. Тэр үед 15 орчим настай байсан. Тэгэл зургаа хэллээ гэл бүр гэрээс гүүж гарч ирээл. Тэгэл өчгө зургаа манах ингээд хоолond мотаа хийсэн чинь би ингээд эсвэл чинээс гуйсан чинь хүм мах авчиж өгсөн. Тэгэл хоолоо хийгээл гэл. Оо тийм уустай чи айгу итгэлтэй гуйсан байна гэл. Тэгэл нөгөө гэдлүг аваах цанда кинт ханзас. Ямар хөөр олоо вэ? Энэ сар гарах мэт дотор анх надтай уулзах дээрээс хүндрүү ичиж харддаггүй дуурдаггүй байсан чинь одоо манай цуглааны хүмүүстэй ярилцаал танилцаал бүр ахаа ихчээ болсон ямар сэргэлэн тийм хөрх охин бэ. Тэгээд нөгөө уралтанд багсаал бас өдөр болгон шахах ундах байсан гэсэн. Тэгсэн чинь одоо ингээл 2-3 оноод ундах юм ингээл уралтанд багсаал тэгээд маш их сэргэцэн өөрчлөгдсөн. Тэгээд би тэрийг хараад тэгээд би өөрийгөө ч гэсэн харсан чинь зүгээр л би л болж байл болоо гэхэл ингээл өөрийгөө л боддог одоо нэг тийм хуваа ичээд л тийм хүн байсан чинь одоо бас нэг таних хэдэ танихгүй ч гэсэн ингээд энэ охин эдгэрээсээ бас нэг өөрчлөгдөөсөө ингээд гис ингээд оо хүний цөлөө явдаг болсон. Оо би өөрчлөгдөж чинь. Тэгээд энэ охин ямар их өөрчлөлт юм богнохон хуцаа. Тэг үнэхээр Иесус хайрладаг юм байна, хайрлаж байгаа юм байна гэдгийг хараад бүр ингээд нүднээс нүднээс одоо ингээд уусч ирсэн. Тэгээд шүн ингээд шинжэнгөө шахуул баран ингээд талрсан тоо та ямар хүнийг өөрчлөлт юм гээд намайг ч гэсэн өөрчилж байгаа байна. За тэгээд үүрээр та ингээд итгэж өгөөч та чадна те библиэр ингээд та танд хэлсэн бүх хүчтэйг итгэсэн байна. Та ингээд итгэж чадсан шүү дээ. Ингээд л гоогоос уучих чинь надад ийм бодол төрсөн. Би отгөрлийн төлөө бүхнийг хийсэн гэсэн ийм яг нэг юм туу сонссон дотор. Тэгэл би оо итгэрсэн байна. Оо эс итгэж гэж бодсон. Тэгэл өглөө нөгөө гитэн өргөж өгтөө. Оодгэрлэх одоо эдгэрцээ гэл. Тэгэл аавч нөө тийм үг гэл ингээл. Тэсэн чин 7 хоногийн дараа. Оодгэрлэх өмсөн гинэ гэд манай цөлийн нэг охин хэллээ. Уг нь бол 7 хоног гар унааг өрөөсөө. За тэгэн би Иесус ягаад эдгэхгүй юм бол доо хүн чадна штэ гэж бодлоо. За ингээл бид нар жил цуглаанда явлаа. Тэр үед нөө гадаад багш нар энтэй байхгүй учраас одоо юм л болов ингээ Иесус л асуу. Одоо аль байранд таан цуглах уу? Манай ажилд тэ нөгөө цуглаж болохгүй гэд хөөцсөн болохоор нэг хэсэг бид нар ч нөгөө арганга наадын талбайда хийдгөө л. Ангийн төвийнхөө нөө байрг болцсон юм чи. За тэгэл дараа харин нэг байр болоо л ингээл цуглаал. Тэгээ жилийн дараа нэг цуглааны хөвд надаа өчигдөр од гэрэл охин насорсон байна гэж. Игтэл би нөгөө миний сэтгэлд Иесус хэлсэн тэр үгийг ойлгосон. Би од гэрлийн төлөө бүхний хийсэн гэдэг миний сэтгэлд хэлсэн тэр үг бол зөвхөн эдгээсэн гэсэн үг биш ээлээ. Харин Иесус гээд хүн төрлөختний бүтээсэн. За од гэрлийн охиныг төрүүлсэн. Дараа нь Иесус мэдээж Иесус бидний төлөө алагдаа дахин амьдсан. Харин энэ сайн мэдээг од гэрлийн охинд хүргэсэн. Тэгэд од гэрлийн охин жилийн дараа ийм чийсэн дээр очиноо гэдгийг мэдчихсэн байна. Тэгэхээр би одоо бүгдийг хийсэн гэдэг бол авралч шаардлагатай бүх зүйлийг хийсэн гэсэн үг байсныг яг тэр л ойлгосон. Тэгээд гэт нь очилоо нөгөө Монгол ёсоор ингээд одоо гэт нь очилтөө. За тэгээд цуглааны хэд хөтөлтөд очилоо. Дархнаас дарханд байдаг гэд нэг хавцал зал үйлчсэн уулаар байдаг. Тэгсэн чинь тэр хамт төвчлөх үү тэг тэг хамт явъя гэд. За тэгээд гэт нь очисон. Тэг би юу хэлэхэд мэдтгэвээ. Одоо одгэрл охинд эртэнцээ зөв хайртай байсан гэхээр тэгвэл яагаа авраагүй юм те. Тэгээд одгэрл охин эртэнцээсэнд итгэдэг байсан гэхээр тэгээ яагаад итгэрээгүй юм гэх бах та гэж бодхоос юу хэлэхэд мэдтгэв. Тэгээл нэг хоолонд дэдэл хэдсэл за одоо явъя таа гэж бослоо бүр надад бүр хэлэх үг олдохгүй. Анх одоо ийм тохиолдож очоос. Тэсэн чи нэг остой зал би нэг хэдийн хэлэх үг гэлтэг чинь. Тэгэхээр өөтгтэг уцаас уцчлаа. Тэгсэн чи амиг нөгөө залуу ингэж хэлж гэнэ. Одгэрл охин эртэнцээсэнд итгэдэг байсан учраас одоо эртэнцээснийхээ одоо дэргэд байгаа хамтайгаа одоо одгэрл охин ээжээч одоо унахгүй, зоохгүй, өвдөхгүй, тэгээ ойлохгүй одоо үнээр чагалттай сайхан байгаа. Мэдээж охин ч одоо таарын дэргэд байхгүй, таард маш ийм
хүнд ийм хэцүү байгаа ч гэсэн харин тэгэл тохон одоо ертөнцийн эзний тэрт байгаа шүү гэсэн. Тэгэл би ингэж хэлтий биш тэгэл дотроо хост яг үн тийм штэ нэрэ ингэж хэлтий юм байна. Бидний ихтгэл өстө ийм л одоо бүх л үед тэгээ цолон шилтүүч ч гэсэн ямар утга учиртай ямар үнцэнтэй тэгээл дотроо ингээл ойлгоод суралцаал явчихсан. За ингэж итгсэн тэгэл итгэ намайг итгэхэд ийцэнгээд хүмүүсээ бид ингээд цоглуулаад өөртөө үйлчлүүлсэнд нь үнэхээр би талархдаг. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн шинээр итгэсэн үнийг бурхан агуугаар хэрэглэнэ гэж хэлдэг. Амен. Тэгэлгүй яах вэ? Тэгэл би бүр таныг анхныхаа нөө анхныхаа одоо үйлчлэлээ яриач гэхчээсэн чинь та бүр ингээд яриа явуулчихлаа. Баярын нэрмэстэй холбоотой итгэсэн нөгөө өдөртөө холбоотой болгоо. Тэгээр сайхан тэгээд та тэгэл бас аль бие усаар бас яг анх чуулганд үйлчилжсэн анхны үйлчлэлээсээ хуваалцаж магадгүй шууд л одоо үгийн ч юм уу илгээлтийн эзнэр бол та бас үйлчилжсэн биз дээ. Цэрмаага сонсоод од гэрэлд хуваалцсан гэж яалтанчгүй энэ илгээлтийн эзэн байт гэдэг. Магадгүй бас зүгээр анх хийжсэн илгээлт одоо илгээлт хийжсэн ч юм уу анхныхаа чуулганы үйлчлэлээсээ та хуваалцал. Тэгээ би чид нөгөө цуглддаг. Тэгээл оо яг зүйл юм байна би чинь. Тэгээл оо тэгэл нөгөө жоон тоглоом тоглоал тэгсэгэл би ингэж амтчихлаа гэхэл нөгөө үгээсээ сайн ярьж чадахгүй нөгөө уалцчих зааж мэдэхгүй. Тэгээл зүгээр цуглаал нэг ишлэлэл тимч уншлаа гэчаал. Тэгээл яасан та нар гууч гэв нүг ал эцэн яаж хариулж гэн гэл оо энийг ийм гойсон ингэж бийлээд гэл ингээл тэгэл ерөөсөө бид зөвхөн ойлгосон зүйл юу гэхээр ерөөсөө сайн мэдээ тараах юм байна л гэдгийг л ойлгож байсан. Би л уншаад ерөөсөө ганц ойлгосон. Бид хүн ингээд сайн мэдээ тараасан чинь бид ерөөсөө ингээл сайн мэдээ тараах юм. За тэгэл хамгийн түрүүн тэгвэл юу яа нөгөө нэг ойрхон сумруу ерөөсөө сайн мэдээ тарая гингүүтэй. Ерөөсөө их тамир сумруу бүгдээрээ сайн мэдээ тараая. Оо тар цуглаараа бүгдээрээ тэт төдөр тэтэн цагаас тэнд цуглаа гэж зарлчаал. Одоо итгээд хоёр сар болчихсон. За тэгэнгүүтэл ерөөсөө уулзалт цандагаал алхацсан хоошо. Ер нь бол 25 км-тэй тамир сум тий. Тэгэл нөгөө одоогийн шиг нөгөө автобус унаач гэж байхгүй тэгэл зүгээр зам дагаал гар машин гар өргөөл ер нь ийш тийш заримдаа нөгөөдөө явахтаа явчихдаг гэсэн болохоор ерөөсөө гар өргөйгээл тэгэл нэг 10 12 3 очин өвтө цогөлсөн голдуул нэг 9 10 дугаар ангийн тэр 10 дөнгө төгссөн ч юм уу. За иймэрхүү залуучууд төвтөдөө аваад дагуулаад тэгэл зам дагаж залхаал гараа өргөөл тэгсэн цагаан даваад авчлаа нөгөө машин зогссон гоо машин чавар байсан. За тэгэл нөгөө цагаан дава уруудаал явчих чинь нэг ачааны машин ирэх нь гараа өргсөн чи зогсчлоо. Оо манай өвтөдөө энэ гараад би нөгөө машины жолооч ажууд нь кабин цуугаал. За тэгэл ярьж эхэллээ. Эртэнцээ эзэнгээд хүний өвтэйсэн галт гэсэн. За тэгээ яад ертөнцөө чи өө бид нар тусалдгийн галт гэсэн чи яад тусалж гэсэн чи. Сайн ингээл одоо ингээл унаа тий машинтай боллоо гэсэн чи. Угүй би таныг авсан юм уу? Ертөнцөө чи таныг авсан юм уу? Тэгвэл буу галт гэж чи. Угүй ингээл таныг өнөөдөр гараад тий ийм хүмүүс туслана гэдэг чи мэдээд бид нарт тааруулж байгаа байхгүй юу гал ингээл өөрөө яриа. Тэгэхээр эт нөгөө юу их тавь сумд очитсан. За тэгээл буугаал жоохон сайн мэдээ яриа. Тэгээ цаасан дээр нэг юм зарл бичлээ. За амьдралын утга учирын тухай ийм яриа хийнэ. Соёлын төв дээр. За та нар 2 цагт ингээд цуглано уу гэдэг нь хэдэн цаасан дээр гараараа фалмастаар хичээл энэ тэн жоохон хадаал. Тэгээ нөгөө байраа олох хэрэгтэй. Тэгээ соёлын төвийн дарга наа нэг гэсэн чинь гэрийн зооч гэж чинь орлоо сөхөт гэж хүм байна. За тэгээд ингээд бид нар ингээд аймгаас явж байгаа маа. Тэг хүмүүст ингээд гоё амьдралын тухай утга учирын тухай яриа гэсэн юм а. Та бид нар ингээд соёлын төв хэрэглүүлээч гэхэл. Тэгсэн чинь за тэгээ тий болноо л гэж. Тэгээ мөнгө төрний тухай ч ярьсангөө нэг ярьсангөө тэгэл за тэгээ нэг 2 цагт нь боллоо. Ганц хөйлсэнгөө. За тэгээ дотроос нэг тэр солон төв ажилтан гэх нэг юм та наа юу хүмүүс яад тийгэл оож ойсон тухай ярьж байгаа л аа гэж буцаа орчлоо. За тэгээ ганц хүн ирэх болохоор гараал дахиад удамжаар явал хүмүүстэй ярьлаа ярилцлаа. Тэгэл ганц хүн үлдээж авсан. За тэрэн тухайн үеийн захиргааны одоо манаач хийсэн залуу. За тэгээд буцсан. За тэгээд аймгийн төв дээр бид нар нөгөө цуглаа нээжгаад жоохон өргөчөөд нилээ олол олцсон бүр. Нилээ олол. Тэгээд байр том байрлагтай болоод нөгөө аймгийн дараамын соёлын дараагийн чадртай очиод дарга дээр н ороод нөгөө байр өсөх гэж орлоо. Тэгсэн чинь нөгөө Ихтэмир сумын нөгөө соёлын төв дарга байж гэнэ. Оо сайн байна уу та гээл тэгсэн. Оо сайн гээл. Оо та энд ингээд ирсэн үү гэсэн тийм ээ энд ингээд
Исаил гэж чинь дарга нэм болцсон юм байна. Тэгсэн би нөгөө цуглааныхаа байрыг л асахгүй явж яар гэсэн. Наадтык мараа энэ хойдлын нэг сул байсан байдгийн та нар тэнд цуглаана хийж олно гэхээр би өө тэгээ тэгээ гэв. За тэр одоо аймгийн хөгжим дарааны театрын одоо дарга Скотхой бол одоо энэ филармоны гоцол дуучи одоо манай итгэгч одоо Баттулгамай байгаамаа. Тэгээ Баттулгамай маань аав ингээд бид цуглааны байр гаргаж өгч бид нар анх сайн мэдээ тараад тэгээд хүүхдүүд нь бүгдээр манай цуглаанд яваад тулгаа маань ингээд итгэж ээжтэйгээ ихчлээтэйгээ итгэж болоод манай цуглаан маш одоо итгэвтэй явдаг. Одоо амьд төгсөн юм байна гişүү. Манай одоо филармоны voice хамтлагийн дуучин Баттулгам маань байдаг юм аа. Үнэхээр сайхан тийм ямар гоё юм бэ тийм үнэхээр ёо ямар бидний яра үнэхээр сайхан үргэлжлүүлж дээ тэгээд магадгүй бас дайви маань YouTube хуудсандас энэхүү бичлэг маань орж байгаа тэгээд энийг харахаа үзээг зөвхөн радиогоор сонсож байгаа сонсогчдод дахин танилцуулахад та Итгэл радиогийн Монгол чуулганы мэдээлгийн нэвтрүүлгийг хүлээвэн сонсож байна. Энэ удаагийн эрхэм хүндтэй зочноор Түрк улсын Стамбул хотод үйлчилж байгаа амьдөг Түрк Христийн чуулганы Бацрагт пастор маань өргөдөн оролцож өрсөд жинтэй сайхан галтай цогтой нүлмэстэй юутай хуутай дуутай хууртай сайхан яриаг өрнүүлж байна. Энэ бол Итгэлийн ахын дүүсийн маань эзэн бурхны хийж байгаа тэр ажлыг л тунхаглаж байгаа зүйл үнэхээр сайхан байна гэдэг. Бид яг одоо танаас тэгвэл одоо нэвтрүүлгийнхаа рүүлээ болооч аваад бас сонир содн тим плиз асуултуудыг асуух гэж байна. Та бодлогоор товчхон яваарай. За тэгэхээр пастра та сүлд уншсан библийн ишлэлээ бидэнд хуваалцвал. За тэгээд бурханд боломжгүй зүйл гэж байхгүй гэдэг тэгээд энэ ишлэл надаас ингээд уу тэгээд уншаад бодогдоол ингээл тунхлах дортай. Үнэхээр гоё тий боломжгүй зүйл байхгүй. Аа таны аманд баян аялагддаг магтаалын дуу юу вэ? Одоо сүүлийн сая нөгөө Монголд очиод ирсэн зү. Тэгээд жаргалантын нөгөө юу баян тал болго багийн баян болго сүм дээр очиод ирсэн. Тэгсэн чинь нэг охин тэр магтаалын охин нөгөө миний төлөө гэж тэр дууг магтаалыг одоо дуулжсэн. Тэгсэн чинь бүр надад хүрсэн миний сэтгэлд аюу хүрсэн. Тэгээ тэр охин ч ямар гоё дуулдгийг энэ дууны үгэн ч ямар гоё нөгөө миний төлөө шаналсан зүрх миний төлөө урсан таны цус гэдэг энэ нэстэ үнэхээр гоё тойсон. Тэгээд үгийн бүрэн сайн чийдлэг хүчсэн гээл аманд ингээд бүр хорж ирээд байгаа сүйлүүд гээл аян амандаа аялаад тэгээд энэ дуу тэгээд би нөгөө Швейцарын нэг сүмийнхэнд нэг юм дуу байна гэдэг хэд хэд үнсээр явуулсан л таа гэсэн чинь сүмийнхэн хүн яа сонсчихсон ч яста шар ус сосчлоо гэсэн. Үнэхээр гоё магтаал энэ дөө тий. За тэгэхээр танд урам зориг өгдөг Библийн баатар таны хувьд хэм бэ? За Барнаб гэж оддөг. Барнаб гэдэг нэг хүний төлөөч гэсэн ингээл яваал хүмүүсийн нөгөө илрүүлэл, хувьчлан уулзаал. Тэгээ тэр маш сайхан санагддаг сэтгэл татна. Барнаб. Тэгэхээр таны аманд илхэн байдаг залбирлын үгсээсээ та хуваалцал. Тэгээд нөгөө төрөөнийд нэг ишлэлжсэн. Тэгээд танд боломжгүй зүйл гэж байдгаа гэж хаал залбирдаг. Тэгээд гойдаг. Таны унших дуртай Библийн ном ямар ном бэ? Эфес ном. Их дуртай. Тэгээд Библийн судлын сургалт тийм сургалтаа анх заалгасан нэг ном байна. Эфес ном. Итгэгчтэй хандан хилдэг үгстэй нь юу вэ? Эсний гэрчлэрээ л гэрчлэл тэгэхээр боломж гарвал тэгэл гэрчилж агараа гэхэл тийм шүү тий. Та нар өөртөөсөө итгэлээр өссөн шүү гэхэл. Яг тийм тэгээд манай радиог сонсож байгаа сонсогчд байгаа бол та Бацрагт пастрий хийсэнчлэн гэрчлэрээ итгэлээ өсөх хэрэгсэж байл гэрчлэрээ. Тэгээд бид нар радиогаараа ч гэсэн гэрчлэлийг модонд оруулцгаая гэж байгаа. Гэж уриалж байгаа. Тэгээд энэ яриач гэсэн эхнээсээ ерөөсөө эхний 2 дахь минутаас эхлээл гэрчлэлээр маш баялаг түүхүүд бүр ингээд ундарсаар байна. Тэгээд ерөөсө таныг яагаад илгээлтийн эзэн болсон юм бэ гэж асуух чинь айгүй буруу асуулт юм байна гэж бэлдсэн асуултаа тэгж бодлоо. Тэг учир нь ерөөсө та сонсоол ерөөсө илгээх гэсэн байна. Энэ сонссон сайхан мэдээгээ бусдад хуваалцаж хэлэх хэстэн байна гэжсэн. Тэгээд магадгүй болсон ингээд анхны илгээлт бол багт одоо тэр айл руу илгээгдсэн байх нь од гэрлийн гэр бүл рүү тэгээ их тамир сумлуу гэд. Тэгэхээр хилийн чандтах илгээлтийн
илүү их сонирхой. Тэгээд энэ бол монгол чуулганы мэдлэгийн нэвтрүүлэг учраас бид нэр газар газрын хэлийн чанддах монгол чуулгануудыг бид онцолж байгаа. Тэгэхээр ер нь яг нөгөө Стамбул руу илгээгдээ гэдэг энэ дуудлагыг бас хэрхэн хизээ яаж хэрхэн авч яваа. Тэгээд 16 онд би нэг өдөр амьд төгсмийнхаа пастуудын хурал дээр гинтгэн л ингэж хэлсэн. За надад ерөөсө хотод хийх ажил алгаа. Ерөөсө хотод олон сүм, тэгээд сургал семинар гэл ерөөсө зөндөө. Гэтэл хөдөө орон нутгт ерөөсө сүмгүй сүм байхгүй сумч зөндөө ерөөсө. Тэгэхээр ерөөсө би хөдөө орон нутгаар л ерөөсө удаа хугацаагаар явъя гэж бүр ингэж бодчихсон зүйлээ л гинтгэн хуралтай л ерөөсө фал хэд гинтгэн хэлцсэн. Тэгсэн чил баталтаас тоо. Альмаш хоёр турк руу явах юм гэсэн. Тэг би ерөөсө нөгөө энэ муслим шинтэй улсаанд явна гэж ерөөсө бодож байгаагүй, хүсэж байгаагүй. Яагадгүй л нэг удаа налахад нэг казак хүнд ингээ сайн мэдээ ярьсан чинь оо юу бурхан байгаа тэгээд муу юм хийвэл там руу тэгээд сайн юм хийвэл дэжин л очих гэх нь оо ямар сайн юм бэ одоо ингээл бурхан байгаа гэдэг байгаа тэгсэн хөртлөө ингээ итгэдэггүй ингээл тэний онд монгол хүмүүстэй бурхан байгаа байхгүй байгаа байхгүй байгаа гэж ингээл хүлээж авал сонирхолтой санагдал тэгээд тэгсэн чинь тэгээд турк явах уу гэдэг тэгээд би бүр юу ч хэлж чаддгүйг нь би хөртөл явах гэж бодсон гэчихэл өнгөрлөө. За тэгээ би амарх байсан нэг сар амарчаад. За тэгээ тэр намар 16-ныхаа намар нөгөө илгээлтийн шалгалган боллоо. Эрдэнтэс хийдэжсэн. Тэгээ тэр удаа нөгөө хотод болжсэн. За илгээлтийн жолон суусан чинь л Туркэс анх удаа одоо пастор ирж одоо номлож байгаа байна Монголд. За Туркийн Евангелийн эвслийн захирал тэгээд Илхан пастор оо номлоо. Оо бид нар чи одоо нэг галат ном дээр байдаг тийм мунхаг галатчууд ч одоо бид нар байна. Тэгээ одоо та нар бидэн дээр ирээрээ гэл. Тэгэл нөгөө пастор Туркийн хуугжсэн одоо ирээрээ гин гэл. Маргааш нэг солонгос номлогч өнөөдөр хамгийн түрүүнд очих хэрэгтэй газар бол Турк гэл тэгч. Тэгэл ингээл 3 өдрийн илгээлтэн чуулганд л Турк. Тэгсэн чил оройн нэг Туркийн ээж гэдэг кино гараал хэл. За ингээл бөөн Турк ерөөсөө түн. Тэгэл ихнэртэйг одоо яах вэ гэж ингээл тэгсэн ихнэр бас гайхаал ингээл за тэгэл хоёлаа ялж залбирч хаал за яах вэ та яви тагэл за тэгэл шийтсэн тэгэл бас тэлсэн за Турк явахаар боллоо итгэр гэсэн чинь за тэгвэл хоёр ихлээд нэг очиод үзээд тэ танилцаад ингээд үзээрэ гэл тэхэн тэгэ үдчээд ирэхгүй юу хэрнэ оо үзээд яах вэ одоо тэгэл очие шууд л яви тэгэ очичаал одоо оо онцгүй байна. Оо ер нь болио нэгтэй гэлтэй биш. Эсвэл шууд л явъя гэл. За тэгэл турк руу ирсэн дээ 16-нд. Тэгээ яг Кристус баярын өмнө байсан. Өмнө ирсэн. Ерөөсө тийм 11 сарын илгээлтийн чуулганаар пастраасаа тийм дуудлага аваад тэгээ эзнийх юм байна гэж ойлголт. Тэгэл ирэхэд яг нөгөө турк сүм дээр манай амт үгэ нэг эмэгтэй байсан. Онгор зулга итгэж байсан. Тэгээд бидрийг нэг турк сүм дээр дагуулчихсан. За нэг 20 гаруй хүнтэй. За тэгээд ийм юм яг л биднээтэй адилхан. Маш гоё тийм магтаал, гэрчлэл. Тэгэл би ч үнэхээр 100 гацаа хэлсэн байна гэж батгдсан надад. Үнэхээр гайхалтай. Тэгээд дуудлагадаа үйлчлэлтэй ингээ үнж дуудлагадаа явхад бас та сая нөгөө альван хчиг бас хальт дурсаад өнгөрлөө. Тэгээд мэтэж гэр бүлийнхэн хамт алхаж идэг. Тэгээ та өөрийн гэр бүлээ бас танилцуулаач. Тэгээ манай бас сонсогчдыг урамшуулах олон сайхан гэрчлэлүүдээсээ хуваалцвал. За тэгээ эхнэр маань Алмаа гэж сайхан эмэгтэй бэ. За тэгээд маш гоё хүмүүсийг хайрлж, цочилж, дайлж, одоо бэлэг өх дуртай гэдэг. Тэгээд сайхан охинтой. Охин маань одоо өнгөрсөн жил гэрэлсэн. Тэгээд сая ингээд охиноо төрүүлээд би одоо зээтэй бол чөвөө боллоо. Тэгээд хотод байдаг. Тэгээд их нартайгаа одоо Иесийн чуулган дээр Эрдэнтед байх та Иесийн чуулган сүм дээр танилцаж одоо үерхэж суй тавьж тэгээд хормоо хийчихсэн. Тэгээд одоо хоёлаа ингээд хамт үйлчилж байна. За тэгэл итгэлийн хугацаанд одоо олон сайхан гэрчлүүд байгаа. Тэгээд жишээлбэл одоо нэг удаа би 2002 онд Эрдэнтед одоо YWAM гэд энэ өртөө залуус байгууллагын сургуулиуд сурч исэн. За бивэл судлын сургууль сурсан, дараа нь дагалтч бэлтгэх сургууль сурсан. За энэ дагалтч бэлтгэх сургуульд сурахаар би орохдоо би өөрчлөгдмөр байна гэж маш их ингээд хичээж юм одоо их хүлээлттэйгээр орсон. За тэгээд
сурч явах хугацаанд нэг залуу маань ингэ сотоос ирсэн залуу та миний төлөө залбирч өгөөрэй. Би нөгөө сургуулийн хам төлбөр авчирж аваад цай вагонд ингээл хариктаа суугаад ингээл үрчлээ гэл. Оо тийм үү. За энэ залуу хити бором хийсэн ч гэсэн ингээд хэлж чинь. Гэтэл би бором хийгээд хэн нэгэнд хэлдэг лөө. Тэ тийм надад сүүлүүд ийм нөхцөл бас үтээгүй байна. Тэгэхээр энэ залуу бас айгүй шударга байна. Тэгэл би нөгөө залуут хэлсэн. Оо надад ч өөрчлөгдөх юм байгаа. Хоёроос оройд ингээд залбирчээ гэх. Тэгэл нөгөө орой хоолны залуу хоолны дараа ойлхна гэж залбирнаа. Тэгсэн нэг удаа манай сайн сургуулийн даалч хилч сургуулийн ой залуучууд ой тойтой залууч болох уу гэж ороод гэтлөө тэгээд утгаа зүгээр л ингээд юу бурхнаас ингээд өөрчилж өгөрөө л гэж залбирт ингээд тэгээд хувигдаал ирчихэж юм энэ даалч хилдэх сургуулийн энэ 5 сарын хугацаанд үнэхээр өөрчилж өгөрөө чөлөөлж өгөрөө идгээж өгөрөө гэл ингээд залбирчт надаа чи өөрөө чи чамайг санаа зовж байгаа зүйлс энэ хүмүүст ярь эднэрт чамд ярих юм байна гэж бодог л энэ ч одоо залбирч яхад тэгээ юу ярих марих ба залбираал хоёр дахь гурав дахь удаа бодогч аа хариун сүнслэлч за тэгээ зэр залуучуудад нэг 10 залуучууд байсан за та нар суудаа над нэг ярих юм байна гэл тэглээ залбирлын сэтгэв тэгээ хаалцах юм байна гэсэн чинь суучлаа за тэгээ хэллээ за би ер нь итгэхээс өмнө ч гэсэн эмэгтэй хүнтэй тий эсрэг хүсний одоо хүнтэй харьцаалцсан дээр алдсан тэгээд итгэхний дараа ч гэсэн алдсан тэгээд тийм болохоор би одоо энэний төлөө залбирч би өөрчлөлтмөр аамаа таар тийм залбирлын тийм чухал тийм одоо сэдв байна гэсэн чинь бүгдээр надтай адилхан ерөөсөө за ингээл багасаа нэг тийм юм харсан үзсэн эсвэл ингээл сонссон ч юм уу ингээл нэг тийм хүсэлтэй бахан би хүсэл байдгаа гэдэг талаар хаалцсан. Тэгээд би хэллээ. Би ингээл ягаад өөрийнхөө тухай одоо энэ зүйлийг ярьж байгаа гэвэл нөгөө библ дээр байдаг. Хэрв та нар биенийхээ өмнө улайж гимшил ийшин цус таныг цэвэрлэнэ гэдэг. Тэгэд ийм болохоор л би ингээд ярьж байгаа юм. Тэгээ яагаад ингээд бусдад ярих хэрэгтэй мэдгүй усч जैन. Нэг залуу байна хэллээ. Одоо Монголын элгээлтэн төд үйлчлдэг он баа маань. За яагаад Отгон Баатар гэдэг л дээ. Тэгээ одоо яагаад ингээд бусдад ярих хэрэгтэй гэвэл хэрвээ бид хүний өмнө шударгаа чадвал бурхны өмнө шударга байна. Гэсэн. Тэгээд надтай аюугаа сагч. Аа бид нар ингээд бурхны өмнө шударгаа юм ч юм уу бурхныг л хайрлна гэдэг. Гэтэл нөгөө хүмүүст бид нар шударгаа чадахгүй бол нөгөө хүмүүсэл нөгөө хайрлахгүй юм бол нөгөө бурхныг хайрлна гэж за юу аах вэ? Тэгээд аа хүмүүсийн өмнө шударгаа нэгдэх чинь нээлттэй нэгдэх чинь бурхны өмнө л одоо нээлттэй шударгаа хаан байна. Тэгээд маш гоё ингээд ивэж байгаа хгүй. За тэгээд бүгдээрээ хаалцаад ингээд ярьсны дараа за зүгээр хоёлоо бүгдээрээ нөгөө залбирья гэсэн. Тэгэхээр хин чилээг байхад бид нар ирчүүд ингээд толгоогоо талаад өө намайг уучлаарай. Ингээд тэ би гэнтэй та хэрэгтэй байна. Таны өөрчлөлт хэрэгтэй, таны нэгүүлсэл хэрэгтэй ингээд уучлал хэрэгтэй ингээд залбираа дуусгаад мэд дотор нэг хамартай орж ирсэн. Тэгээд би яг а гэм хийх үгүй юу гэсэн хийж болоо оо алдах болоо гэсэн хайцсаа чиглэлэх зөөрбөл санаа зовлтосоо би чиглэлэгдсэн. Тэгэд би яг юу мэдэрсэн гэхээр ерөөсө чи өөрийгөө бити хар намайг хар. Тэгээ Иесус яг тэгж хэлж байгаа юм шиг. Тэгээ би чамайг өөрчилнө. Би чамайг авч явна гэд. Тэгээ энэ яг бодол надад маш гоё ингээд итгэл найдвар гэсэн. Үнэхээр сайхан. Тэгээд Яаков номын 5:16 дээр яг энэ бичлэл өгдөг тий. Тийм учраас би биенийхээ өмнө нүглээ хүлэн зөвшөөрч би биенийхээ төлөө залбир ингэснээр та нар эдгээгдэн зүвт хүний залбир л өрнөлөөтэй. Тэгээд амнаас гарах үг болгоо үнэхээр эзнийн ямар сайн, ямар итгэмжтэй, ямар агуу гэдгийг ийхүү гэрчлсээр байна. Тэгээд та Монгол чуулганаа мэдцгээ нэвтрүүлгийг сонсч जैन. Тэгээд чуулганаа мэдцгээ гэсэн учраас хэдүүлээ одоо чуулганаа мэдцгээ. Тэгээд та бол 16 оны Крисмас баярын одоо өмнөх өдөр нь одоо Туркед бол хөл тавьсан байхын. Тэгээд түүнээс хойш та 5-6 дахь бас Крисмас баяраа тэмдэглэж чинь бас энэ өдрүүд чинь Крисмасыг одоо хоног тоолон хүлээдэг үе шүү дээ. Тэгээд харин тийм тэгээд тий одоо хідүүлээ бас Монгол чуулган маань хідүүлээ цуглаж гин магадгүй бас яг энэ үйлчлийн он жилүүдэд өдөр хоногоор нь тоолвол цаг мөчөөр нь тоолвол ч тэгч нэ мянган цаг хугацаач байгаа юм. Тэгээд
түркэд байгаа монголчуудыг онцгойлон бас хайрлж дуудагдж үйлчлэж байгаа гэхээр энэ үйлчлэл үнэхээр бурханд үнэхээр таалагдах сайхан англиун өнөртэй үйлчлэл. Тэгээд Крисмас баяр төгсж байгаа болохоор Крисмас баярын тэр сонин содон ялангуяа түркдэх тэр дурсамж яриануудаас хэдүүлээ нэвтрүүлгээ үргэлжлүүлээ. Дэвид Крисмас баяраа энэ түрк сүмд ингээд тэмдэглэчихээ. Тэгээд удаагүй ингээд сайн мэдээ тараагаад монголчууд та үйлчлээ одоо хийгээд амд Истанбул чуулгана нэгээд хэдүүлээ цуглаад за тэгээд дараагийнх нь Христос баяр гэхэд л яг монголчууд бид ингээд Христос баяраа хийгээд одоо цуглаж исэн толон тоолоод маш хөвжөлтэй тэгээд нөгөө баяр гэхээр ялангуяа Христос баяраар бол ерөөсөө нөгөө шинэ хүмүүс ч гэл ирдэг тийм ээ цуглаанд байнга одоо оролцож амжилттай хүмүүс ч гэл яг ирдэг тэгээд Христос баяр бол яг тэр утгаар ингээд би энтэйгээ яг л нөгөө уулзалтдаг. Тэгээд бас нэг жижигэ бас бэлэг өгөө тийм ээ. Тэгээд баярлалтад үнэхээр энэ Христ баяр их гоё баярахад байдаг бидний итгэсний дараах тийм ээ. Хамгийн гоё дурсамжтай баяр байдаг. Тэгээд Христнес баяр бид нар нөгөө шинэ хүмүүс ингээд уриал, ярилцаал, танилцаал. Тэгээд энэ бол их гоё байдаг. Тэгээд нөгөө хүмүүсийн шинэ хүнтэй танилцах. Тэгээд тэр хүмүүсийн өөрхийн сэтгэл, амьдралын тухай сонсгол үнэхээр гайхажтай байдаг. Тэгээд баяр баярын өдөр учраас нөгөө хүмүүс гэдэг одоо ядарснаа, мартаал, тэр санаа зовнилуудаа мартаал тий. Маш гоё тийм баяртай. Ягаад ч ингээд нэг гоё хөнгөцсөн тий. Нэг гоё тий баяртай байдаг. Тэгэл нөгөө байнга хийдгөө гоё онцоо хоолон тийгээл ингээд тэр Монгол хоолоо идэгэлдэ бид нөгөө цуглахаараа. Нөгөө бооцаа тий хошоораа хийгээл салаатай ингээд тий. Тэгэхээр их гоё нөгөө нэг энд байгаа монголчууд чинь гадаад байгаа монголчууд чинь энэ бол Монголоо бас ингээд санаал тэгэл Монгол хоолоо идэл цуглахаараа их гоё сэрэгдэ. Тэгэд бас амар ишээ тий гадаад ажиллаж өдмөрлөх бол ажил дээр асуудал гарна. Тэгэл зарим ажилласан одоо цалин хөлсөөхгүй ч юм уу, бага өгөх ч юм уу, тэгэл ажил нь хүндтэй ажиллаас гарах ч юм уу, байр олдохгүй энэ тэргээл тэгэл ийм үе түнс чинь бас жоохон эмзэгдөө тий хаашаа дар гэрлүүгөө мөнгө олохгүй байх үедээ ар гэр минь яаж байгаа бол тоо гэл за тэгэл утсаар залхахад ар гэрийнх нь ахгүй бол санаа зов яасан юм бол тий зүгээр агаа да гомдчих байгаа да ч гэдэм юм ингээл иймэрхүү байдаг. Тэгээд бид нар биенээхээр орж гарахад ингээд айгүй тийм дуртай байдаг. Манай нэг залуу гэр бүл ингээл төр ихнэр нь төрөл тэгэл нөгөө ар гэрээс нь хүмүүс нь хэрэх боломжгүй юм чи өнгөрсөн жил өнгөрсөн аав тэгээд нөгөө ер нь ол энэ хөл хараатай байгаа ч бас тэгэл битгаар ороход нөгөө яг аав чинь ирж байгаа юм шиг ингээл хүүхдээ унтчихсан гэсэн хүүхдээ тэрч ингээд авчиж ирж үнсүүлээл тэгэл гарах гэж хаа дахиад нөгөө унтчихсан хүүхдээ авчиж ирж нэг үнсчих гал ирж үнсүүлээл тэгэл бид чиньтэй тэгэл монголчууд ч хоорондоо уулзгараа бас л яг уулцсан тэр үед л баг бидний эх орон тэнд байх юм шиг санагддаг. Тэгээд одоо Түркэд 6000 гаруй монголчууд байна. Сая цар тахлын үед нэлээд монголчууд явсан ч гэсэн одоо бас нэлээд ирж байгаа. Тэгээд ер нь их их нь одоо ажилдаг. Тэгээд бас зарим хүмүүс энэ бол хараар ажилдаг. За тэгээд ажил нь ямар ажил гэвэл холдуу, аядал, эндүү. За тэгээд зочид буудлын зарим нь ажиллах шатаа, за зарим үйлдвэрүүдэд ажиллаж байна. За гэх мэтээр ингээд монголчууд маань энд ажиллаж амьдраад тэгээд явж байна. Одоо бид нар удахгүй ингээд нөгөө юу Библийг тарах гэж байгаа. Ер нь бол 1000 Библийг тарая монголчуудаа. За турк хүмүүст 100 Библийг тарая гэдэг ийм одоо бас нэг шинэ юм зорилттайд. За ер нь 500 Библийг одоо Библийн нэгмлэгээс авчихсан байгаа. Тэгээд багаагаар ингээд наашин цоогоод за тэгээд сайн мэдээ тараагаад эхэлсэн байгаа. Тэгээд одоо 7 хүн явсан нэг удаа ингээд Монгол хүмүүстэйгээ уулзаад сайн мэдээ яриад Библийг бэлгэлээд за ингээд явж байна да. Үнэхээр гайхалтай. Тэгээ та бас нөгөө хилийн чандд байгаа монголчуудын талаар бас хэсэг нь дуртай дөнгөрлөө. Тэгээд яг турк улсын онцлог ч юм уу тий түүх соёл нь ер нь ямар байдаг вэ? Тэр талаараас хуваалцвал тий. Тэгээд хилийн чанддах монгол чуулганыудын ер нь онцлог нь ямар байдаг тухай таас бидэнд хуваалцвал. За тэгээд турк болохоор их сонирхолтой орн нөгөө яагдвал одоо Израилийн дараа орох Библийн одоо түүхэн одоо газрууд ихтэй
одоо түүхтэй холбоотой ийм одоо газар нутгтай ийм онцлог одоо улс орн байгаа тийм ээ. Төрк хүмүүс бол их тийм хатуучльтай байдгийг байна. Ялангуяа энэ үйлдвэрлэл хөгжсөн газруудад ийм байдгийг байна л гэж бодсон. Шил солонгос ч юм уу ийм үйлдвэрлэл одоо их хөгжсөн газар хүмүүс одоо маш хатуучльтай тийм ээ. Урт цагаар ч юм уу хүнд ажил хийсэн ч гэсэн одоо ажирахгүй тийм ээ. Шил одоо Түркэд их чинь хил дээр нэгэл ерөнхийдөө л байнгын бодолцсан болоод ингээл хэцүү байдаг. Тэгсэн энэ хүмүүс нь тэгэл ажил төрлөө хийгээл явж ах шиг ингээл ерөөсө тэр бүхэн дээрээсээ ажирхаа байцсан тий. Одоо нэг талаар төжирдсэн ч их үү тий. Бараг тоохоо байцсан. Тэгэл буудал цаа болж илээдэг ажил амтлаа аваад явж идэг ийм сонио тий. Одоо өрмөц ийм ард юм. Тэг хүмүүс их хөдлөмөрч хүмүүс нь тэгээд харилцааг сайтай. Тэгэд би бас бодсон зүгээр энэ Европтой харилцаалахад тэгдэм үе Европын нөлөө байдсан болоо тий. Тэгээ маш их гоё харилцаатай тий хошин тий би нэ инээлгээл тэгээ би нэ хөрөөн. Ерөөсө танихгүй ч гэсэн хүн ажил хийжэл одоо биднийхээр бол одоо ажил үс чи бүтэмжтэй байгэ тий. Гар чин одоо ерөөгдгэ гэсэн юм гоё нөгөө ерөөлийн хүмүүс байх л. Намаг ингээд ажил хийж хагаад нэг одоо ажил хийжсэн чи ингээд нэг нэг жоохон баг охин хүртэл надад тэгж хэлж ирсэн. Оо тэр ажил ус чи ерөөгдгээ коллагэлсэн гэж хэлдэг гэдэг. Тэгээ тэгж хэлж ирсэн. Тэгээ надад их гой санагдж ирсэн. Ямар гой хүмүүжлтэй, ямар гой би энэ ингэж ерөөдгийм бэ гэж атсан. Библийн холбогдолтой газрууд нэлээ их байдаг. Жишээл одоо Аврахамын одоо амьдарчсэн тэр Харан нутг бол энэ Түркийн газар нутг дээр байдаг. Тэгээд Паулын төрсэн Тарс хот. За, Йови амьдарч байсан газар хүртэл одоо энэ Туркийн газар нутгаар байдаг. За, элчилт номдэр гардаг нэг гоо долоон чуулган чинь одоо яг энэ Туркийн газар нутгаар байдаг. За, зарим газар нь ерөнхийдөө тийм мэдээж Балгас, Туур байгаа ч гэсэн зарим газар нь зүгээр ерөнхийдөө хот болоо тийм ингээд төвжөөл явж авах жишээтэй. За, тэгээд Паулын аялсан газрууд байгаа тийм ээ. Оцсон хотууд байдаг. Бидний мэдэх нөгөө Эфес хотын тий одоо бас ингээд Балгас туур байна. За тэр Эфес хотын одоо тэр туурын хажууд нөгөө Йохан элчин байна яг Булшаага. За тэгээ Йохан элч өндөр настай үедээ яг Эфест ингээд амьдраад үйлчлээд насныхаа эцэс хүртэл одоо энэ Эфес хот амьдчээсэн Паулын пастор яг тэгээд өндөр настай болсон Паулыг одоо сүмийнхаа итгэгчид ингээд дан өргөөд одоо цуглаанаахаа өмнө гаргаад та ингээд тий үгээ хэлээрэ сургаал заагараа сургаал хэлээч гэхэд одоо энэ бибинэ харилгал суд гэсэн нэг холын ярд төс гэсэн ерөөсөө бибинэ харил гэдэг бас гэсэн. Тэгээд нөгөө Иесус нөгөө Йохан элчид нөгөө ээжигээ даатгаж өгсөн. Тэгэхээр Йохан элч энэ газар илгээгдэж ирэхдээ одоо Марийг тийм ээ Исихийг аваад ирсэн байсан. Тэгээд одоо Мари амьдарч ирсэн газар гэр гэд ингээд бас одоо тийм үзэрхүү болцсон тийм ээ. Тиймхүү газар байдгаа. За тэгээд одоо Роми авчлагын үед одоо энэ дээрээс 1500 жилийн өмнө бол ерөөсөө энэ газар чинь дэлхийн Христ итгэлийн төв байсан газар. Бүр дэлхийн Ром улсыг тийм Константин хаан одоо бидний гол итгэл үншил бол Христ итгэл байх болно гэдээ тунхагтлцсан. Тэгэл одоо их чөлөөтэй байсан. Тэр үед одоо маш их одоо энэ Стамбул хотыг тэр үед Константинополь гэд нэрлээд яг одоо Ромын нийслэл болгоод тэгээ одоо дэлхийн эрэгтчдийн төв энд байсан. За тухайн тэр үес хойш одоо байгуулагдсан, баригдсан Айя София гэдэг зүйл байгаа. Одоо хүртэл ингээд музей байдлаа. За энэ жилээс одоо энэ Туркийн хөллөгч бас манай одоо мөслим шашны одоо тий тэр сүм байх болно гэд энэ жилээс бас зарлдсан байгаа. Тэгтээ гадаад энэ жуулчд үздэг. За энэ сүм байна. За тэгээ тэр Роми одоо хавчлагын үеэр итгэгчд бүр одоо нуугдж Ром цэвгдээс нуугдаад газар дор амтчихсэн тийм одоо нөхөн хот хүртэл байдаг. Бүр доош ингээд салбарлаад тэгээ нөхөнд амьддаг байсан. Тэгээ Ромын цэвгүүд ирлээ гэхэд ерөөсөө нуугдчихдаг. Ромын цэвгүүд олдохгүй байсан гэв юм. Айл нөхөр хааш орох хаа нэг юм ерөөсөө олдохгүй. Эсвэл нөхний хаам дээр одоо ингээд чулуу тавьчихдаг. Тэгэхээр ерөөсөө анзаардаг, мэддэг байсан гэв. Тэгээд түүх хүмүүс ингээд Иесус бол эзэн, бурхан гал тэгэхээр Иесус оо Иесус нөгөө бурханы нөгөө зардлаг илчээсэн. Ер нь мэддэг мэднэ л гэдэг. Тэгээд өөртөө нэг мэддэг гэж одоо гэтэл тэр мэдлэг нь зүгээр нэг тийм түүхэн талаас нь л мэддэг. Эсвэл одоо католик
гэдэг талаас нь мэддэг ахшигтай. Тэгэл оо манай ортог дээхэн үед нөгөө итгэсэн байсан штэ. Тайл яж гэдэг юмсэн ийм зүгээр нээлттэй. Тэгээд би нэг хэдэн хүмүүс нэгэл за таны төлөө ингээ би залбирнаа. Христ итгэж болохыг чинь төлөө залбирнаа гэл тэгэхээр оо тийм үгэл инээ гэл. Нэг зүг дургуцх. Тэгээд залбирнаа гэхээр баярлаа гэл. Ийм л одоо нээлттэй ийм хүнс байна. Та ер нь бол 80 одоо 1-2 сая хүнтэй төрөхөд ерөөсө 6000 гаруй итгэж нэр байна. Маш цөөхөн. 0-100-ы баг 1% баг хүрхгүй. Ийм цөөхөн итгэжтэй. Тийм учраас одоо энэ газар нутагт одоо үйлчлэх, зуучсан залбирах ийм үйлчлүүд бол үнэхээр одоо хэрэгтэй. Тэгээд одоо ойрхон нөгөө мөслим шинтэй улс орнуудаас маш их хүмүүс энэ газар одоо ингээд нөгөө ажил хийж амьддаг учраас одоо тийм мөслим шинтэй улс орнууд хүмүүстэй одоо уулзах, сайн мэдээ тараах тий судалгаа одоо хэл шашин соёлын судалгаа гэвэл энэ Туркид бол маш нээлттэй ингээд их боломжтой гэж харж байгаа. Тийм би бас Туркиг ганц хоёр зохиолчдын та уран зохиолын ном уншижлаа. Бас 2-3 кино л үзчихсэн л та. Тэгээд их тийм шашны нөлөө бол нэгтгэж тэх орцсон. Надад л зүгээр тэр оо бүжиг бол их сайхан таалагдтыг тийм нэг юм. Өндөр балгатай бүжиглж байгаа. Тэгээд хоног бодлын нэг шашны мөрөглийн бүжиг юм байлээ. Тэгээд олон бас оо ном, уран зохиол, кино урлагийн салбарын талаар ингээд Туркийн талаар бас мэдээлэлтэй болжлаа. Тэгээд та бас яг ингэж Библийн тэр хотуудыг Библ дээр байдаг тэр баатарууд чинь одоо төөрхөд байсан шүү дээ гэдээ бас ингэж дотнчлоо хаалцчаад маш их баярлалаа. Тэгээд мэдээж энэ бол Монгол чуулганы мэдцгээ нэвтрүүлэг шүү, сонсогчд минь, үзэгчд минь. Тэгээд хэдүүлээ бас бүс зөвхөн одоо сайн сайхан зүйлийг ярихаас гадна эцэн дотор өөрчлөгдөх хэрэгтэй тэр зүйлүүдээс ч гэсэн хуваалцвал магадгүй Монгол чуулганд одоо илэнхүүд нь зөвхөн одоо төөрхөд биш, ер нь Монгол чуулганд байдаг нийтлэг түгээмэл одоо бэрхшээлийг та юу гэж тодорхойлох уу? Ямар ямар төрлийн бэрхшээлүүд бас байна. Эзэн дотоорын итгэлийн амьдрал донд ингээд алхаад гიშгээд илгээгдээд явж хахад. Тэгээд нөгөө Туркид байгаа монголчуудын хувьд гэхэд бол манай сүм чуулганы маань итгэжтэй хувьд гэхэд одоо ер нь нөгөө сургалт жоохон ховор нөгөө семинар сургалтууд юм уу очоод одоо нөгөө хамрагдах эсвэл одоо нэг христ ном аавэ гэхэд л те номын дэлгүүр байхгүй ч юм уу гэдэг ингээд нэг жоохон сурч өсөх тал дээр жоохон хязгаарлагдмал байгаа. За тэгээд нэг хувьчлан уулзъя те. Одоо нэг библийн хичээл хийх ч юм уу залбирлын цаг гаргая гэхэд нөгөө хүмүүсийн маань нөгөө ажлын цаг их орой тарддаг учраас тэр болго нөгөө уулзаад цуглаад байх боломжгүй. Тэгээд өөнесөө болоод нөгөө ярилцах одоо асуух. За тэгэл нөгөө суралт хийхэд жоохон тийм хязгаарлагдмал. Энэ байдлаас болоод нөгөө өсөл жоохон удаан байна гэж харсан, анзаарсан. Тэгээд заримдаа нөгөө Монгол руугаа буцчихдаг тийм ээ хүмүүс их солигддог. Тэгэл шинэ хүн хураад ирдэг гэснээр удаагүй явж холчдаг ч юм уу, өөр хот руу нүүчдэг ч юм уу гэх мэтэр ингээд хүмүүс маань ер нь баян солигдж байгаа тийм болохоор яг ингээд тууштай яг өсөөд ингээд өөрчлөөд явна гэдэг талтай жоохон хязгаарлагдмал байдаг. Тэгээд ер нь бас жоохон гэр орносоо холч юм уу олон төрлийн итгэжтэйс бас тэр болгоно уулзаад байдаг болохоор солилтонд орох магадлалтай өндөр байх шаардлагатай. За тэгээд тийм учраас бид нар яг онлайн одоо сүүлд нэг онлайн юм нар уулзах боломжтой болж байгаа учраас бид нар нэг өнгөрсөн хавар нөгөө энэ Wi-Fi-ийн одоо дагалж бэлтгэх юм сургалтыг маш товчлоод тэгээд онлайнаар хийж утсан. Тэгсэн чинь хүмүүс маш урамтай бүр 2 сард 7-д 1 удаа хагассай дээр тэгээд 2 цагаар ингээд хийсэн. Тэхэд бол ерөөсөө хүмүүсээ ханьстай айгүй тийм итгэвтэй оролцсон, бүрэн яг хамрагдсан. Тэгэхээр цаашдаа ийм одоо онлайнаар ийм сургалт хийх тий? Одоо магадгүй тэд нар асуулт асуугаа тийм зөвлөгөө авахч гэсэн боломжтой юм байна гэдгийг харсан. Үнэхээр гоё юм аа. Тэгэд үдийг хүртэлх 16 оноос хойшхын Туркид үйлчилж явах энэ хугацаа мэдээж өдөр бүр л амьдрал маш их олон гэрчлэлтэй байдаг. Тэгэхээр та яг энэ үйлчлэлийн гой гэрчлэлээсээ та бас манай сонсогчдод урамшуулсан гэрчлэлийн хуваалцвал. За тэгээд бид нар нэг турк хүмүүстэй нөгөө сайн мэдээ дараагаад яхон яхон цоохон ч гэсэн тэгээд жоохон хаяа нэг холбоотой зэрэг хүмүүс байгаа. Тэгээд нэг
настай ихчтэй дээр холбогдсон. Тэгээ яаж холбогдсон гэсэн чинь нөгөө түрктэг монголчуудын зар дээр одоо нөгөө монгол түрк хэлний ном зарна гэд манас миний хүн зар тавьчихжээ. Тэгсэн чинь нэг түрк хүн би аавы ном аавы гэсэн юм. Тэгэхээр нь ягаад та монгол хэлний монгол түрк хэлний ном авч байгаа юм бэ? Ягаад монгол хэл сурах гэж байгаа юм бэ гэсэн чинь миний өвөг дээд дорноос ирсэн. Дорны хүмүүс байсан гэж хэлсэн юм. Тэгэхээр Баатар хотод очиё. Одоо эндээс нэлээд зайтай. За тэгээд онцоор нэг цаг орчим явдаг газар. Тэгэхээр оо очиж танилцъя, уулзъя болох уу гэдсэн чи болно гэдэг. За тэгээд их нартайгаа тэр онгороо гэд манай сүмийн эмгтээтэй гурулаа ингээд очлоо. За очиод танилцаад ярилцаад манай тэр нөгөө сүмийн эмгтээ мань түрк хэл маш сайн мэддэг байсан. Тэгээд ярилцаад танилцсаж өөр ингээд ах их зүрч байсан. Маш гоё дотн олцсон. Тэгэл яваал дараа ингээд хүүтэн байна. Төлөө мотаага гэхэн настай өндөр настай ээжиг хардаг. Өөрөө 60 одоо орчим насны. Тэгээ ээж нь болохоор 90 одоо 90 гарцсан юм хүн. За тэгээд би очиод нөгөө төлөө мод дээр нэвэлдэж өгөө туслаад. За нэг хэд тоног хамт байж байгаа. Тгээ ирлээ. Тэгээд дараа нь тэгсэн чинь одоо таарав дээр төхөж очиж нүүж очиё. Стамбул руу төхөж очиж нүүлгэлцэж байгаа ч гэлээ. За очиж нүүлгэлцлээ. За 3 4 өдөр нөгөө юм нь баглаал. Бэлдээл. Тэгээ энийг хайчих уухаар. Оо яах наадах чинь чамны юус юу чалахгүй гал. Зогоо замдаа нөгөө маргалтнаа нөгөө настай хүн болохоор өөрийнхөө ингээ бооч ихэр гоо ингээх ёстой ч гэдэг юм гал замдаа жоохон би уурлаал. Э ингээч хиймэ чинь ингээчэл та гэл ингээл. За ингээ явсан 3 4 өдөр оо божигнаал юм бэлдээл баглаал. За тэгэл машинд очиал. Тэгээ тэр ихчэд ингээд библ хамт уншээ. Нөгөө библиэс ингээ ишлүүн уншчих гэхээр оо би мэднэ гэд ингээ талгаад гүйсэн баггүй. Тэгэл ингээл нэлээ удаа холбоотой байгаа ич чин тэгэл хаяа нэг ярин тэгэл ингээл гэр орны нүүлэх гээл ингээл хэд өдөр байгаа л хаж ерөөсө итгэх юмцгүй ингээл мэднэ гэж чадах одоо тэг хизээ итгэх гэж байгаа бол одоо тэг холбоотой байгаа баг 2 жил гар болчлоо тэгээ энэ хугацаанд одоо нааштай юм харагдахгүй гэсээр би нөө дотроо одоо за тэгээд нүүлгээл ачааны машинтай замдаа яваал шинжэнгөө яваал тэгээд нэг хоол идэхээр буулаа за тэгсэн чи нөгөө өгч мэн хөрхийн нөгөө ээж нь нас орцсон. Тэгээд нөгөө бидрэлүүд төхөж ирж байгаа. Тэгээд нөгөө сэтгэл нь хэцүү байгаа хгүй юу? Олон жил амьдсэн нутгаасаа ингээд гараад явах замдаа уйлал хөрхэнтэй ингээд. За тэгээд хоол идэл сууж агаал тэгээд хэлж яана. Тэгээд ингээд монголчуу та нар те миний ах түш ингээд ирж тусалж агаад баярлаа. Тэгээд та нар миний ах түсээс илүү ингээд ойрхон байна. Тэгэхээр одоо би та нэг ирээг бол чамаа ирээг бол би нүүч чадахгүй байх байсан ингээд. Яг л нөгөө сэтгэлээсээ талархаад тэгснэ ингэж хэлсэн. Би библ уншнаа гэсэн. Тэгээ энэ үгээр та ёо баярлсан. Оо бурхан ажилла хийж байгаа байна. Хэдий гаднаасаа ингэж тэ юм хатуу юм шиг тэ итгэхгүй байгаа юм шиг тэ. Тэгээд бас зэгж явж ирсэн юм бас өөрчлөлт юм тишл байгааг хараад өвнгээр оршсон. Тэгэхээр халелуя тэгээд эсний цаг болоход тэр ихч өөрийн төрлөг хил дээр бас библ уншаасаа унших болноо унших болно тийм. Үнэхээр сайхан байна. Нэвтрүүлэг маань зүгээр цаг бол ерөөсө харвсан сум шиг л сумнаас ч хортон бол зүгээр тавьчихжээ шүү дээ. Тэгээд маш гоё гэрчлэлтэй түүхүүдийг тийм тэгээд сонсож байгаадаа үнэхээр их баяртай сайхан байна. Тэгээд магадгүй энэ лайвыг үзээгүй байгаа сонсогчдод хэлэхэд бол Монгол чуулганы мэдсгийн нэвтрүүлэг бол хүрж байгаа. Та ихтгэл радиог сонсож байгаа шүү. Тэгээд таас Монгол чуулганыг урамшуулж зоригжуулах үйлчлэлд хурцлсан үгийг хэлээч. Магадгүй газар газраас янз янзын нөхцөл байдалтай итгэлийн ахын дүүс манд биднийг одоо ийхүү шимтэн бүр ингээд одоо ямар гэрчлэл авах бол одоо юу авах бол гэж бодож байгаа. Тэгээ магадгүй та уран зориг өгөхдөө үйлчлэлдээ баримтлагдаг тэрхүү одоо өөрийн үзэл баримтлал ерөөсөө эзнийг дагаж амьдрахад юу л хүнд одоо ганцхан юу л хэрэгтэй юм эсвэл ямархан хоёрхан юм хэрэгтэй юм гэдэг талаар таас Монгол чуулганыг урамшуулаач тийм. Тэгээд хэдүүлээ бас ярилцах хугацаа маань нэлээд өгсөн байгаа учраас та эцэст нас Монгол чуулганыг ерөөж залбирч өгч. Тэгээд ерөөлийн залбирлаар энэ хөө нэвтрүүлгийнхаа энэ дугаарыг бас жаргаая гэж бодож байна. За тий. Тэгээд нөгөө Түркийн хувьд бол нөгөө Түрк Монголын ийм түүхэн ийм харилцаанууд байдаг, түүхэн ийм холбоотой байсан. Тэгээд Чингисийн үеийн, Ил хааны үеийн одоо Монгол цэргүүд одоо энэ газар нутаг дээр хүртэл одоо хөл тавьж ирсэн, дайтаж ирсэн. Тэр түүхэн одоо газрууд байдаг энэ Түркэд. Тэгээд нөгөө тэгэхээр Монгол хүмүүс нөгөө нэг илгээлтээр явхад маш давуу талтай. Яг энэ Төв Ази,
Тэгээд энэ одоо мөслим өвчтөнтэй улс орнууд, энэ станы орнуудад монгол хүн очиход бол ерөөсөө тийм бүр хаа холын гэж санагддгүй. Нэг тийм монгол Чингис гээл энэ хүмүүс чинь сонссон дуулсан байдаг болохоор ерөөсөө бидний их сайхан хүлээж авдаг ийм бидэнд ийм давуу тал байгаа. Тэгээд энд түүхэд 33 жил амьдарч үйлчилсэн нэг Америк гэрэл ингэж хэлж ирсэн. Одоо энэ Америк хүн хүмүүст одоо энэ түүхэд амьдрахад жил эрэх тусам л хэцүү болоо л. Улам өндөр шаардлага тавиал тийм ээ. Ийм хэцүү болоод байгаа. Тэгэхээр одоо та нарын үе ирж байна гэж хэлсэн. Тэгэхээр бид нар одоо тэр стаар орнууд Азад ч юм уу нөгөө нэг Ятад ч юм уу нөгөө дүр төрхөөр их ойрхон байгаад байгаа тийм их одоо өөр өнгөтэй өөр биш энэ хүмүүстэй одоо их тийм ойрлцоо харагддаг болохоор эднэрт бас их дотн санагддаг тийм ээ. Тэсн чи нэг хүн бас ингэж хэлжсэн нөгөө би бол ерөөсө Монгол тийм удмын хүн гэж хэлжсэн нэг турк хүн. Тэгээ яасан гэсэн чинь бүр дээр үд тэр Чингисийн одоо тэр цэргийн одоо зуут энэ Туркийн газар нутаг дээр үлдээсэн гэнэ зуута. За тэгээд дараа эргэж ирнэ гэхэл ингээл зуута үлддэг явсан. Тэгсэн чинь нэг тэнд нэг дуу гараад ирсэн гэнэ нэг хүн юм яриад чанга чангаар юм яриад. Тэгээд тэр хүн юу яриад байгаа тэр хүн гавэд ир гэсэн чинь зуутын дарга нэлсэн чинь оо тэр хүн нөгөө шашны хаан нөгөө номдлыг одоо ингэж залбирлаа үлдчих жамаа гэсэн юм. Одоо Исан гэдэг энэ нөгөө өдөрт ингээд тав удаа тэр нөгөө уншлагаа тийм мөрөглөө үлддэг. Тэгсэн чинь тэр хийж байгаа гинэ. Тэгсэн чинь нөгөө хүн тэр хүмүүсийг тэгвэл өөртөө ир гэж хэлсэн. Тэнгүү зуудын дараа оо тэр хүнийг ерөөсөө айд тэрээ гэд. Тэгээ ямар учиртай юу ярьж байгаа гэсэн чинь ингээд шашны хаа одоо ийм залбир мөрөглөө үлдчих жамаа гэд ярьж өгсөн чинь тэр зууд одоо мөслийн шашинд орсон гэж ийм түүх өгд юм байна. Тэгээд миний өвдөц бол тэр одоо зуут юм аа миний өвдөц. Тэгэхээр миний өвдөц бол одоо Монгол энэ цусны одоо монголчууд бол миний өвдөц юм аа гэж хэлчихсэн. Тэгэхээр одоо ийм хүмүүс энэ стаусоо ялангуяа төв хацд маш их байгаа. Яг ийм одоо цусны төрлийн ч юм уу эсвэл одоо түүхээр холбоотой тийм юм зүг. Тийм учраас бид бол үнэхээр монголчууд бол онцгой яг илгээлтэнд дуудагдсан байна гэдгийг харж байгаа. Тэгэхээр бидэнд бол үнэхээр энэ дуудлага байна, боломж байна тийм ээ. Ста нэг ургах зарим байна. Тийм учраас та бүхний бас ингээд ургацсан да одоо гараасаа ургацсан хураагаасаа л гэж тийм ээ. Гүс чинь яг зөвхөн зөвхөн монголчуудад зориулагдсан ургац байгаа шүү гэдэг нь дитэг. Тийм орон цай бидэнд бол дуудлага, тийм үйлчлэл бол бас байгаа. За тэгээд тийм учраас өөдөр хамт залбирая тийм ээ. Тэгээ биднийг бас энэ намайг бас энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд бас баярлаа. Тэгэх хэрнээ маа нөгөө ихтгэл радиогоос бэлтгэдэг тэр хичээлүүдийг бүр байнга сонсдог. Тэгээд сүүлийн 2 жил гаруй хугацаанд бол та нарыг өмнөх нөгөө Чарльз Станлигийн тэр хичээлүүдийг бол ерөөсөө ихнэр маань бүтэн 2 удаа бүр сонссон. Орой болгон ингээд тэр хичээлийг бас одоо сүүлийн ингээд жаргал багшийн хичээлийг бол орой болгон ингээд сонсдгоо. Тэгээд тийм учраас та нарын маань бэлтгсэн энэ хичээл явуулж байгаа энэ үйлчлүүчээс энэ хол гэлтгүй бидэнд хүрдэг шүү. Ерөөсөө өдөр би хайр байдаг шүү. Алдрын эзэндээ камер. Дэл хязгаар тэлэх болт бай. Аа. За тэгээд залбирч тийм ээ. Эцэн танд баярлаа. Эцэн минь ээ. Та үргэлж бидэнтэй хамт байдаг. Тэгээд бидэн та хорон зориг оруулж эцэн минь ээ. Та бидний анхааран сонсдогт баярлаа. Тэгээд эцэн минь ээ. Монгол чуулган маань, Монгол итгэгчд маань таны дуудлагын дагуу эцэн минь ээ. Иесэ таны мөрөө гаргасан тэр мөрөөр алхаж ялангуяа одоо Чингисийн үеийн бидний өвөг дээдсийн одоо тэр байлдан дагуулж исэн бас бидний цусн төрөл одоо тэр хүмүүст ч гэсэн бид нар одоо сайн мэдээг бид нар хүргэх өртөө гэж бодож байна. Бас дуудлагатай гэж бодож байна. Тэр хүмүүст эзэн минь бид үнэхээр сайн мэдээтэй очимоор байна. Тэгээд үнэхээр та бидний дууддаг үндэснүүдийг тагалтуул гэж дууддаг учраас эзэн минь олон монголчууд маань илгээлтэнд өөрсдийнхөө одоо биеэр өөрсдийнхөө одоо өргөлөөр залбирлаар бүхэл талаар одоо олон талаар оролцох болтугай эзэн минь ээ. Үнэхээр бидний явсан газар бүрт та хамтай очиж танд баярлалаа. Их эзэн минь ээ. Тэгээд манай Итгэл радиогийн бүхэл энэ үйлчлэгчдийн төлөө талархаж байна. Та энэ үйлчлэлээр дамжуулан эзэн минь ээ. Бидний олон бүр холбож нэгтгэж байгаа танд баярлалаа. Бас бидний итгэлийг хурцлж та өсгөж байгаа танд баярлалаа. Их эзэн минь ээ. Хаа явсан ч Монгол
хүмүүс бас үнэхээр амь нэгтэй, сүнс нэгтэй байж эзэмнээ, итгэл нэгтэй байж үнэхээр хамтдаа үйлчлэх болтугай. Таны хаамчлал үнэхээр тэр монголчуудын байгаа газар бүрт тэлэх болтугай. Есүсийн нэрээр иран залбирч байна. Амен. Амен. Халелуя. Халелуя. Маш их баярлалаа. Тэгээд Туркэс өнөөдөр бидэнтэй холбогдож гэрчлэл дүрэн халуун долоо яраа гол нь эзэн бурхныг инхөө гэрчлэн хуваалцаж аваад маш их баяртай байна. Тэгээд бидний ярилцах хугацаа ингээд даач энэ хүрээл өндөрлж байна. Тэгээд биднэрт дахиад өшөө гэрчлэх, сонин сайхнаа хуваалцах, хараа чиглэлээ бас өвлүүлэх тийм сайхан халуун долоо дараа дараагийн уулзалтууд бас байгаа гэдэгт итгэж байна. Тэгээд тийм Монгол чуулганд бэлтцсэн байгаа тэр ургацыг хамтдаа хурацгаая. Тэгээд тун утахгүй бас Турк руу хэсэг хугацаагаар, удаан хугацаагаар бас Шинжаан уугуур руу илгээгдэж байгаа манай даваа хүү байгаа сонсогчид минь та илгээлтийн төлөө залбир холгондоо газар газартаага Монгол чуулгануудын төлөө залбираарай. Тийшээгээ илгээгдэж байгаа эдгээр ахан дүүсийнхаа төлөө залбираарай. Тэгээд амьд үг Христийн, амьд үг Турк чуулганыг эзэн үнэхээр ивэж өрөөж дүүргэх болтугай. Тэгээд түүний сайн мэдээг тээж явж байгаа тэр үзэсгэлэнтэй хөл уулсын дунд ямар сайхан байдаг вэ? Тэгээд та бүгдийнхээ эзний үнэхээр ивэл ерөөлийн хангалтын матраар үнэхээр ивэж ерөөж байна. Тэр матар үргэлж та бүгдийг үнэхээр түшиж байгэ гэсэн сайхан ерөөлөөр энэ нэвтрүүлгээ ингэж жаргая. Дараагийн дугаар хүртэл сонсогчд минь түр баяртай. Баярлалаа пастраа. Баяртай. Баярлалаа. Бархаа яваа.